Параллел ертөнц байдаг гэдэгт итгэдэг үү? Дантегийн амьдралын зорилго тун энгийн. Дуртай ресторан Бубистэй цагийг өнгөрөөж нэг л өдөр эзэн олох. Итгэлт хөлөг алуурхайн уураа унаад цэвэрлэгээний робот Күти ажил хийхээс илүү зүгээр л хэвтэхийг хүсдэг Миофтой хамт галактикаар тэнэж ховор бүртгэгдээгүй хар гарийнхныг хайж олсон шагналаараа амьдардаг. Сонсоход зугаатай ажил шиг санагдаж байгаа биз? Бараг л. Учир нь бүх адал явдал ихэнхдээ гамшиг болоод дуусчихдаг. Нэг агшинд тэд ховор хар гарийнхны амьтыг хайж яваад дараагийн агшинд зомбины халдварт өчнө, эсвэл сансын осолд орчихно, эсвэл огт ойлгомжгүй иргэншилтэй газар төөрөөд л юм юм болно дөө. Тэгээд ихэнхдээ үхчихдэг. Бас Дантед орчлон ертөнцийг өөрчлөх нууц бий гээд доктор Гэл туслахтайгаа хамт хойноос нь хөөж яваад хамт бүтэлгүйтчихдэг. Гэхдээ зүгээрээ. Данди нэг ертөнцөд үхлээ ч гэсэн дараагийн ертөнцөдөө адал явдлаа үргэлжлүүлсээр л явах болно. Оригинал аниме Space Dandy 10-аас 10, ангиуд нь бүгд гоё ч Danny Dance гэж бүжиглэдэг хэсэг нь бүр best. Өдөр бүр нэг аним.